Информационы агентлаг бол төрийн өндөр дээд хэмжээний, дээд түвшний арга хэмжээ хурлуудыг бол одоо дэмжиж, за медиа түлшээр бол ажилладаг. За энэ хүрээнд бол одоо бид нар COP хурлаа мөн дэмжиж одоо өнөөдрийн мэдээллийн төвийнхөө одоо нээлтийг одоо ингэж хийж байгаамаа. За энэ өдрөөс хойш COP дуустал 7 хоногт 2 удаа за Монцамэ агентлагийн мэдээллийн төвийн байранд COP-ийн мэдээлэл бол хийгдэнэ. За хоёр удаа хийгдэхдээ өглөө 10 цагаас 11 цагийн хооронд одоо ингэж тогтмол одоо хийгдэхээр одоо төлөвлөсөн байгаа. Тэгээ COP ажлын албанаас мөн одоо явцын дундах мэдээллүүдийг хийх шаардлага үүссэн тохиолдолд за мөн энэ мэдээллийн төвдөө хийхээр ийм төлөвлөгөөтэй бол ажиллаж байгаа. За өмнө нь бид 2016 онд АСЕМ-ийн хэвлэлийн бага хурлыг мөн мэдээллийн төвдөө одоо ингэж төвлөрүүлж бол одоо Монцамэ агентлагаа түшиглэж бол хийж ирсэн. Монцамэ агентлагийг бол та бүхэн мэдж байгаа. Бид таван хэлээр дэлхийд мэдээллээ түгээдэг. Дээр нь нэмээд бид хамтын ажиллагаатай гадаадын хэвлэл мэдээллийн байгууллагуудтайгаа одоо хамтран ажиллаж, за Монгол улсад болж байгаа өндөр дээд хэмжээний одоо энэ хурлыг гадаад улсад сурталчлах одоо энэ ажлыг бол одоо бас Монцамэ агентлаг бол хийж байгаа.